өрхөмд үзэгчтэй та бүхэндээ амттай өдрийн хөтөлбөр маань хүрэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр амттай өдрийн хөтөлбөр маань шууд хамгийн ихэнд зочныхон цагаар та бүхэнтэй уулзаж байна. За өнөөдрийн зочны цагаар бол найрамдлын эмнэлгийн ерөнхий эмч, анган ухааны доктор профессор Намтай эмч маань хүрэлцэн ирсэн байгаа. Танд өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Амттай өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За өнөөдөр бол ер нь нэлээд их амттай л ерөөсөө ингээл өдөржингөл өнгөрөх юм шиг байна. За Намтай эмчийн хувьд бол өнөөдөр найрамдлын эмнэлгийн дөрвөн одоо гол зүйлийн те эмчилгээний одоо нэг зүйлийг өнөөдрийн хувьд бол ярих байгаа те. Энэ бол хордлого ядаргаа гэсэн сэдвээр өнөөдөр бол голчлон ярий. Тэгээ дараа нь бол цувралаар бид бас дараагийн нэвтрүүлгээр бол үргэлжлүүлээд ярина тийм ээ. За тэгэхээр найрамдал эмнэлэг маань бол одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа олон сайхан эмнэлгүүдийн адилаар одоо сайхан өөрийн онцлогтой эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг юм аа. За тэгээ манайх нь бол нэг үндсэн дөрвөн эмчилгээ байдаг. За нэг дугаард бол хордлого ядаргаа. За дараагийнх нь бол одоо уймч. За гурав дахь нь бол одоо арс бисроз буюу харшил гэсэн ийм одоо дөрвөн зүйлээр ажиллаж байгаа маа. Тэгээ өнөөдөр үл ерөнхийдөө энэ хордлого ядаргааны чиглэлээр товчхон хүрэх юм байна тийм. За тэгээд хүрэхээс өмнө зочиндоо бас хоёлоо. За тэгээд шүүсээрээ дайлнаа. Чавны шүүс. За Golden Lamb-ийн хамт олноос бас манай өдрийн хөтөлбөртэй хамтран ажиллаад одоо чавны болон үзмээр шүүсийг зочид маа сайхан дайлдаг байгаа. За энийг сайхан идээ байна уунаа. Ямар сайхгүй бас хүний бид бас сайн. Таны яриад яг хордлого ядаргаатай холбоотой шүү дээ. Өнөөдрийн одоо энэ сайхан амттай хөтөлбөрөнд таарсан айгүй сайхан амттай идээ юм байна. Баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр эмч одоо үзэгчдэд зориулаад хордлого ядаргааны тухай одоо бас хүргэе тийм ээ. Тэгэхээр юуны өмнө энэ хордлого гэж юу вэ тийм ээ. Тэгэхээр эхлээд хорыг ярих хэрэгтэй л да. Хор. Элдв зүйлийн одоо хор бидний одоо амьдралын орчинд байд юм байна л да. Нэг сайхан гэгэн багшийн үг байдаг юм. Одоо хүүхдүүдээ бутлаан сайн өмсөөч тийм ээ. Та бүхний чадчих одоо өргөөс хаасайгүй байна гэж. Тэгэхээр эвэл энэ амьдралын орчинд бол одоо эрүүл мэндийг хохироох, бие сэтгэлийг хохироох хүчин зүйл бол хаасайгүй бай. Тэр гутлаг гэдэг бол юу юм бэ гэхээр эрүүл зөв амьдрал сураач гэсэн үг л дээ. Тэгэхээр хор гэж юу вэ? Хор гэхээр нь бол ерөнхийдөө бол дөрвөн зүйл байт юм л да. Нэг дугаард бол хоосон хэлбэрээ, хоёр дугаард бол бодит хэлбэрээ. За мөн одоо догшин хор буюу зөөлөн хор гэж ялгана. Урвах хор буюу хормол хор гэж ялгана. Ийм дөрвөн зүйлийн хор байна. За тэгэхээр зөөлөн хор гэж юу юм бэ гэхээр одоо нөгөө идэж уудаг одоо бидний одоо өдөр тутмын хэрэглээ биш байгаа. За эдгээр чинь хэдийгээр одоо идэ ундаа болдог боловч зохисгүй хэрэглэх юм бол цаанаа бас нэг хор буюу хордлого гэдэг юм агуулж идэг байхгүй юу? За зөөлөн хор гэж юу юм бэ гэхээр нөгөө тамхи мэмх гэдэг чи одоо татчихлаа байна тийм ээ. Мэддэхгүй. Тэгсэн байдлын эцсийн дундаа одоо ингээд хор болж хоримтлагдаад тамхины асуудал, эсвэл архины асуудал, эсвэл өөх тосны асуудал ингээд гарчдаг байхгүй. За тэгээд хордлого гэж юу юм бэ гэхээр энэ одоо гадаад дотоод одоо үүсэж байгаа энэ олон хор маань эдгээр одоо идэвхцээр этер тодорхой хэмжээд одоо хурсаар байтар элдв зүйлийн хордлого болж байгаа. Хордлого нь эргээд одоо орчин үе дээр үл элдв зүйлийн нэр томьёо авсан өвчин болж байгаа байхгүй. Манай ангаах ухааны хүрээлэнгийн одоо том эрдэмтэн та бүхэн маань мэдэн цэрэндаш актив эмч гэж байлаа шүү дээ. Бид их сайхан одоо хамтран ажилладаг сэтгэл нийлдэг хүн байлаа. Цэрэндаш багш маань ингэж ярьдаг байсан. Ер нь өвчин гэдэг нэр томьёог буруу өгчээ. Ер нь хордлого гэж өгөх ёстой юм байна гэж. Нэрэл тийм байна да тий. Тэгэхээр яг үнэн дээр бол амьдрал дээр элдв зүйлийн хордлого улсаар байтар тэр нь элдв зүйлийн хүчинд болчихж байгаа байхгүй юу? Тийм ээ. Ямар сайндаа хор тавдрална, ямар сайндаа хордлого тайлах хэрэгтэй вэ? Хороос хамгаалгал, сэргийлэл бүх юм нь хор, стресс, ядаргаагаар дамжиж ирд юм байна л да. За тэгэхээр эмчлэх одоо шалтгаан. Бид ер нь одоо өдөр тутамдаа зайлшгүй стресстэй, бодол давтах, гуниж, ботрох хүн болгонд бол амьдралынх нь явцад янз янзын зүйл тохиолдно тийм ээ. За бас одоо амьдарч байгаа орчин нөхцөл өрсөн шалтгаалаад идэж уух юм нүртэл бас өөр байдаг тий. Тэгэхээр энэ дээр та бодоо бас ангаах ухааны ер нь нэг үндсэн нэгэн зарчим байдаг л да. Ер нь ганцхан энэ хордлого биш өвчин бүхнийг урьдчилан сэргийлэх, эмчилэх. Нэг дугаард бол идэ умдааны зөв зохистой байдал гэж байгаа юм. Идэ умдаанаар тайлна, зөв зохистой байлгана. Хоёр дугаард бол явдлан мөр гэж байгаа юм. Одоо өдөр тутмын одоо үйл амьдралдаа хичээн зөв зохистой байлгана. Гурав дугаард бол сэтгэл санааны асуудал гэж байгаа юм. Сэтгэл санаа ер нь өөдрөг, сэтгэл санаа ер нь зөв боловсон байх хэрэгтэй юм байна л да. Хашгираад лайвлахгүй юм байна шүү дээ. За тэгээд дөрөвдгэн сая одоо
эмчилгээ байдаг байхгүй. Тэгэхээр орчин үед би дандаа хэлдэг л дээ. Орчин үеийн хүмүүсүүд ерөөсөө энэ анагаах ухааны үндсэн 4 зарчмыг 1 2 3-ыг анслаад шууд дөрвөрүүд нь эмнэлэг хаав байна уу? Эмч хаав байна уу? Яаж ямар эмчилгээ хэлэх үү гэж. Уг нь бол бас жоохон зарчим алдагдж байгаа юм л да. Эдийн ундаанаар сайн одоо анхаарах хэрэгтэй, зөв байх хэрэгтэй, хор хордлогыг тэн дээрээс одоо хазаарлах хэрэгтэй, тайлах хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр бид нартай хамтран ажиллаж байгаа хүнсний компани бий. Даван эрдэнэ хүнсний компани эднэр байна шүү дээ. Тийм ээ. Таалагдаад байгаа юм. Тэгэхээр юм бэл энэ миний одоо нэг анагаах ухааны нэг олон жилийн нэг зарчим байна шүү дээ. Нэг дугаард одоо хор хордлогыг тайлъя, хоёр дугаард ядаргаагийн тайлъя, гурав дугаард үндсэн өвчнөрийн чилье гэж тийм ээ. Тэгэхээр юм бол хор хордлогоо тайлахад эдийн ундаанаар гол болгох юм аа. Тийм ээ. Жишээлбэл энэ бүх насныхын хэрэглэх бүрэн тэжээл зоог гэж байна тийм. Энэ дээр нь ингэж байгаа шүү дээ тийм ээ. Энэ ач тусан дээр нь бам чиг хор гаргана тийм ээ. Амар л байгаа. Чиг бамын хор гаргана гэж шүү дээ. Тэгэхээр энэ хорчин үл ер нь ингээд гаднаас нь хэлбэл янз бүрийн хор байна. Биеийн дотор орохлоор 2 3 үндсэн хор болж хувирдаг байхгүй. Нэг нь үл чиг бамын буюу сэрүүн чанарын хор болж хувирж идэг. Нэг нь үл халуун буюу өрөвслийн гаралтай хор болж хувирж идэг. Нэг нь үл хоосон буюу сэтгэл санааны төвшний хор болж хувирж идэг байхгүй. Тэгэхээр саяхан хэлсэн нөгөө нэг чиг бамын хор гэж шүү дээ. Хавгнаал байдаг, хөөгөөд байдаг, цусан нөтгөрөөд байдаг, даралт нь ихсээд байдаг тийм ээ. Тэгээд олон элгэн нөөхлөөд байдаг. Олон зүйлийн асуудал ерөөсөө чиг бамын хор буюу сэрүүн чинрийн хор биеийн дотор хоримтлагдсан байна, хадгалагдсан байна гэж үзэж байгаа юм. Тэгэхээр энэ бүрэн тижээлтгдэг чинь нэг талаасаа хоол хүнс, нөгөө талаасаа идэж ивэл нөгөө чиг бамын хорыг ааж угаар гадагшлуулдаг байхгүй юу? За нөгөө тал дээр энийг үзье аюулаа. За. Энэ нөө. За. Бид хоол хүнсээр хор хордлогоо тайлж их хэрэгтэй гэж юм тийм ээ. Энэ 5 эрдэнэ хордлого тайлах цай гэж байгаа биз? Тийм байна. Энэ хордлого тайлах цай бол нөгөө хорчин би сая хэллээ шүү. 1 дугаард хүйтэн чанарын хор болно. 2 дугаард өрөвслийн гаралтай буюу халуун чанарын хор болно гэж. Тэгэхээр энэ халуун чанарын хор өрөвсөлд өвчин бүхний суурь дотор халуунтай байна, хордлоготой байна гэдээ ярьдэн шүү. Тэгээ хүний бие чинь 37 градустай гэдэг дотор халуун байдаг. Халуунасаа гадна бас одоо нуугдмал халууны хор байна гэсэн. Энийг чи ингээд цайны хоорн ингээд дүрээд ингээд хүртээд ээж ивэл нөгөө өрөвслийн гаралтай, нөгөө дотор халуун, нөгөө уушиг бөөрийн халуун, нөгөө нэг олон хор, ангины гаралтай хор гадагшлах нь биш үү? Ааж угаар шээсээ, хөлсөөр, баасаар гадагшлах. Гадагшлаад л ирэхлээр бие цэвэршээд ариусаад өөрөө идэх. Хүний унган дархлаа гэж байна, өөрөө идэх боломж байна. Тэр бүгд нь сайхан болж идэг. Тийм учиртай юм аа. За дараагийнх нь ямар гоё. Нэгсэнд одоо таны сая ярьсанчлан хоол хүнсээрээ дамжаад хорыг гадагшлуулаад одоо орчин үед чи одоо эмч байна уу, эмнэлгийн ажилтан биш байна уу? Бүх хүмүүс л одоо цус бохирдлоо гэн, цус хордлоо гэн, эсвэл цус өтгөлөө гэн нэр томьёо гаргадаг шүү дээ. Тэр яг суур асуудал. Бүх өвчний суур асуудал. Тэгвэл цус бол шингэн байх хэрэгтэй. Цус шингэн бол нас залуу гэдэг чилэн ер нь хүний цус бол харьцангуй шингэн цэвэр байх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас энэ цус шингэлэг цай гэж юм тийм ээ. Энэ чинь нөгөө нэг одоо олон зүйлийн даралтны өвчин, зүрх судасны өвчин одоо нэг олон проблем байна шүү. Энийний чинь суур асуудал болдог юм. За дараагийнх нь нэр. За тэрийн товч 3 төрлийн ямарсан цай байна шүү. Тийм байна. Энэ хор хөө дотор цэвэрлэнэ гэж юм тийм. Ер нь одоо судалгаагаар ингэдэг. Нэг хүний дотоод биеийн тийм ээ. Насанд хүрсэн хүний дотор биеинд бол 3-аас 5 кг хор бохор илүүдлийн юм хадгалагдж идэм байна л да. Тэгэхээр юм бол дотроо сайн цэвэршүүлжээ гэж байгаа юм. За тэгэхээр энэ дотор цэвэрлэх цай гэдэг чинь нөгөө одоо бие махбодын биологийн цэвэрлэх хэрэгтэнгүүд байна шүү дээ. Ээлиг бөөр гэдэс дотор тэрнийг өрүүлцэх ажиллагаа, тэрнийг одоо хөөх ажиллагаагээ сайжруулад гэдэс дотор цэвэрлээд ариусгаад эрүүлжүүлдэг юм байна л да. Ерөнхийдөө энэ хэдүүд ингээд одоо хүнс тэжээлээр эрүүлж гинэ. Би бас энэ дээр бас нэг зүйл асуучмаар байгаа байхгүй юу? Би сая нэг ингээд та хоёрыг ярьж байгаа хоорондоо уншлаа л да тийм. За гол найрлагт ногоон бурцэг, хөрөн бурцэг, хар бурцэг, шар бурцэг, хар будаа гэл тийм ээ. За шар будаа, иран будаа, чой май, авьяас, мөсөн чихэр гэл маш олон төрлийн амин гэмүүд орсон. За жишээ нь одоо ингээд 700 грамын одоо хэрэглэх заавар нь одоо жишээ нь ямар байх вэ? Үзэгч маань одоо зүгээр л ингээд ууттай нь хараад бол сайн мэдэхгүй байгаа тийм. Тэгтэл энэ чинь бүрэн тижээлэг зоог бичсэн байх. За энэ бол бүх насных нь хэрглэж болох бүрэн тижээлт зоог гэдээ гарч ийн тийм ээ. Энэ бол
Гэхдээ одоо нэг сумаар хоёр туулаа гэдэг үг байдаг шүү дээ. Хоол тижээлээ аваад хордлого ядаргаагаа тайлах нь биш давхар. Тийм ээ. Тэгэхээр эн чинь нөгөө нэг кофе шиг ууттай юмсууд ба шүү дээ. Бас дотроо ууттай юмсууд байна. Тэгэл ингээд халуун усанд 60 градусын ч юм уу 70 градусын халуун усанд хийлээ хутглаа уулаа. Ерөөсөө л уугаал болоо. Эсвэл шөлөндөө хийж идэж болно. Цайндаа хийж идэж болно. Чөлөөтэй. Энэ бол бэлэн зоог байхгүй. Амар юм байна тий. Чи сая найрлагын талаар ярьж ял да. Одоо Монгол орон нутагшуулан одоо ургуулж байгаа энэ хөрөн буурцаг, хар буурцаг, шош удаа энэ тэр гурвалжин будаа энэ тэгээд энэ дандаа одоо нөгөө ширхэглэг зоог. Тийм ээ. Дандаа одоо тийм уураг ихтэй, аминдим ихтэй, нүүрс ус боёо витаминууд ихтэй байхгүй. Ийм учраас энэ өөрөө бүх төрлийн тижээлийг зөвхөн хоол хүнснээс өдөр тутам заавал одоо эмнэлэгт очиод тусал хийлэх, аминдим хийлэх одоо сонирм биш шүү дээ. Хөнгөнөө өөрөө аргална. Өөрөө ирүүлж чинь, өөрөө хороон тайлаад ядаргаагаа тайлна гэсэн. Ийм зарчмын ид байна. Бас надад энийг аваад бас нэг таалагдсан юм байна. Уугууржин бичгээр одоо яг үндснийхээ одоо түүхэн бичгээрээ бас ингээд бичсэн тийм ээ 5 эрдэнэ те бүрэн одоо тижээлэг зоо гэдээ бас ингээд үндэсний хэлээрээ тийм ээ уугууржин бичгээр ингээд бичээд өгсөн. Бас энэ бол бас нэлээд таалагдж байна бол тий. Энэ бас миний санаа юм. Би энэ компани зөвлөхөөр ажилладаг байхгүй. Нэг дугаар. Тэгээд одоо нийгэмд хэрэгтэй, хүнд хэрэгтэй, одоо нийгмийн захиалга болж байгаа юмыг та нар хийлээ гэж байна. Хүний хийсэн юмыг давтаад хэрэггүй шүү дээ. Хоёрдугаард нь бид Монгол үндэстэн тийм ээ. Өөрийнхөө унган хэлийг та нар ингээд дашрамд нь биччихэл дээ. Хүүхэд залуучууд уншиж илээ, харьцуулаад сурж илээ. Үндэстний маань энэ үг хэл үсэг үчиг гэдэг чинь агуу юм шүү дээ. Энийг жигээд ингэж оруулж өгсөн юм. Би одоо жишээ нь яг ийм ингээд хоёр зэрэг байвал уугуурчны төрүүлж уншдаг л да. Яа тэгэхээр таван үгээ мартахгүй тул үсгээ мартахгүй тул таван эрдэнэ бүрэн тижээ заа. Одоо ингээд гол найрлага тийм ээ. Бүх юм байж. Ногоон буурцаг, хөрөн буурцаг, хар буурцаг, шар буурцаг гэдэг ингээд ер нь байгаад байна. Тэ гоё бас хүүхдүүд давхар мэдлэг болгож байгаа. Тийм бас бол. Ер нь Монгол түмний үйлдвэр маань бүгд энэ хуучин бичгээ ер нь дагалдуулж юмар. Энэ чинь бидний одоо унган хэл шүү дээ. Бүх хэл үсэг үчиг маань. За тэгэхээр энэ цайн дээр ч гэсэн их гоё байна л да. Орсон одоо орц найрлаганд нь хөвсгөлийн одоо тайгын цай орсон байна. Хөх навч. За дива гэдээ одоо ургамал орсон байна. Мон сэр шар цэцэг гэх мэтлэн ийм сайхан ховор ургамал цэцэг орсон ийм гоё цай байна. Тэгээ хордлого тайлна гэдэг маань ерөөсөө л өдөр тутамдаа хүн ядаргаа өөртөө бий болгож идэг, тийм ээ, стресс бий болж идэг. Тэрийг өдөр тутамдаа хордлогоо ядаргаагаа тайлж явах хэрэгтэй байна. Өдрийн ядаргаагийн өдөртөө, сарын ядаргаагийн сард нь, онын ядаргаагийн онд нь тайлж сурах бол одоо үеийн эрүүл аж төрөх ёсын үндсэн зарчим байхгүй юу? Ингэсэн цагт өвчин хаанаас ирэх вэ? Дандаа бүгдээрээ ирүүлнэ шүү дээ. За баярлалаа. За намтай эмчтэй маш их баярлалаа. За өнөөдрийн эхний зочны цаг маань ерөөхдөө өндөрлөж байна. Өнөөдөр бол маш олон зочин та бүхнийг хүлээж байгаа. Маш сонирхолтой амттай өдөр байх болно гэдгийг бас хэлмээр байна. За тэгээ өнөөдөр бид бүхний урилгыг аван хүрэлцээрсэн Найрамд клиникийн ерөнхий эмч зам анхны доктор профессор Намтай эмчтэй маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За та бүхэндээ бас баярлалаа. Танай сайхан энэ нэвтрүүлэгт хүн олонд одоо соён гэгэрүүлж байх болтугай. Баярлалаа. За сая таны бас гоё амтлаад байсан шүүсийг бас танд бэлгэлнэ. За Golden Plum-ийн хамт олноос бас ийм гоё олон төрлийн савлгаатай замун өтгөрүүлсэн шүүсгээ та ажил дээр офис дээр очиод цэцэр зайндаа сайхан халуунаар нь уугаарай. Баярлалаа. Жуус байна уу, ундаа байна уу, цай байна уу бүгд л одоо ядаргаа буюу хор тайлдаг шингэн байхгүй юу? Ер нь одоо энэ эрүүл мэндийн одоо иймэрхүү сайхан одоо шингэнийг одоо заавал нөхчих хэрэгтэй. Баярлалаа. За маш баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Амттай өдрийн хөтөлбөр өнөөдөр илүү амттайгаар та бүхэндээ хүрж байгаа. Тэгээд хэдхэн орон дараа дараагийн зочнороо эргээд уулзцаая. Бүгдээрээ баярлалаа үзэгчдээ. Өдөр